Ер нь бол сүүлийн 2-3 жилийн судалгааны үр дүнгээр бол агаарын бохирдол бол тодорхой хэмжээ тогтсон, бас ингээ буурсан гэсэн дүгнэлтүүдийг бол нийслэлийн агаарын чанарын албан болон байгаль орчны яамаас гарч ирсэн л дээ. Сүүлийн хэдэн жилийн бохирдол одоо буурсан үзүүлэлт бол ерөнхийдөө температуртай, цагуурийн байдалтай холбоотой. Сүүлийн жилүүд тарцсангууд улаан жил бас. Гэтэл энэ жил бол нэлээд хүйтэн жил болж байна. Ялангуяа 11 сар бол одоо нэлээд олон жилийн дунд сүүлийн олон жилүүдийн дунджаас бол дээгүүр буюу одоо 10 жилийн өмнөх одоо тэр хэмжээнд бол хүрч одоо хүйтэрсэн байна. Энэ үед бол агарын бохирдлын хэмжээ бол буцаад өсөж байгаа. Тэгэхээр юу гэхээр бидний нөгөө өнгөрсөн 2-3 жил буурж ирсэн гэсэн үзүүлэлт байна бол тэр температураа шалтгаалсан одоо галгааны эрчим буурсан үзүүлэлтээс болохош бодит тал дээр бол бохирдол буураагүй гэдгийг бол энэ цагуурын хүчин зүйлс бол ингээд илэрхийлээ гараад ирж байна л д. Одоо бид энэ 11 сарын явцыг өмнө хэдэн жилүүдтэй одоо харьцуулахад бол өсчихөж байгаа. Тэгэхээр энэ маань юу гэхээр бохирдол маань бол хэвэндээ бол байгаад байна. Их ус маань бол жилээс жилд нэмэгдэж байгаа. Бид нар тодорхой хэмжээний ажил хийж байгаа боловч нөгөө нэмэгдэж байгаа их усрууд бол бууруулж чадахгүй байна гэдгийг бол гаргаж тодорхойлж байгаа. За тэгээд өнөөдөр бид нар их сургууль дээр ямар ажил хийж байна гэхээр ер нь бол агаарын чанар ямар байна вэ? Бохирдол ямар түвшинд байна вэ? Аль аль газруудад одоо бохирдлын түвшин ямар байна вэ гэдгийг илэрхийлэх одоо мониторинг судалгаа хийх зорилтыг бол нэн түрүүнд бол тавьж байгаа. Тэгээд энэнийхээ үндсэн дээр бол бохирдлын эрчимтэй холбогдуулаад үүний одоо удирлаас хамаарч нуу цагаас хамаарч нуу гэдэгтэй холбогдуулаад бууруулах ажлыг хийх энэ төлөвлөлтүүдийг бол санал болгож төлөвтэй ажлуудыг бол хийж байгаа хэлж байна.